Сайн байна уу? И-гэрээ системд иймэйл хаягаар бүртгүүлж хувийн мэдээллээ баталгаажуулах зааврыг хүргэж байна. И-гэрээ цэг мн цэхэн хуудсанд зочилж дэлгэцийн баруун дээд болон байрлах нэвтрэг гэдэг дээр дарж шинэ хэрэглэгч бүртгүүлэх гэдэг дээр дараарай. Та хувийн болон цагаачлал байгууллагын баримт бичигтэй холбоотой мэдээлэл хүлээн авах, идэвхтэй ашиглах боломжтой иймэйл хаягаа бичээд шаардлага хангах нууц үгээ давтаж бичээд үйлчилгээний нөхцөлөөр зөвшөөрсөн тохиолдолд бүртгүүлэх товч дээр дараарай. Таны бүртгүүлсэн иймэйлд очсон 6 орон бүхий баталгаажуулах кодыг оруулснаар нэвтрэх нүрд автоматаар үсэрнэ. Та иймэйл нууц үгээ ашиглан нэвтэрч ороорой. Хувийн мэдээллээ баталгаажуулах. Иймэйлээрээ нэвтэрч авсны дараагаар профайл хэсэгт зочилж хувийн мэдээлэл хэсэгт байрлах дангаар баталгаажуулах гэдгийг дараад хувь хүний дангаар өөрт тохиромжтой хувилбараар нэвтэрч орсноор иргэний үнэлгийн мэдээлэл автоматаар баталгаажина. Ингээд та и-гэрээ системд регистрийн дугаар болон иймэйлээрээ дамжуулан цахим орчинд бүх төрлийн баримт бичиг хүлээн авах боломжтой боллоо.